Нар хур тэгширсэн налгар намрын өдрүүд үргэлжлэлтээр үзэгч та бүхэндээ хотын бүсгүй хөдөө нутгийн реалити нэвтрүүлгийн ээлж дугаараа хүргэж байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт хангаа нутгийн хангар залуу Улаанбаатар хотын өнөө бүсгүй хоёрын номоос хэрхэн өрнөхийг хамтдаа үздэгэй. Сайн бацхан уу? Нэг нэг. За одоо бид нэр хотоос гараад 200 км орчим явчаад энэ хааны сайн мэдхгүй байна. Гэтэ нэг тал дээр түр зогсоод жоохон амарсчаад цаашаа явах чинь. Тэгээд саяхан замдаа нөө өрхөн гэд хоолны газар идэв. Тэнд хоол идчээ. Тэгээд одоо Архангай аймаг руу нэлээд ойртчих шиг байна. Одоо 300 км дутуу юм уу та? Гай мэддэггүй шиг. За тэгээд миний хувьд талхлаараа Архангай аймагт бол яах вэ? Хоёр дахь удаагаар очих гэж байна л доо. Гэтэ эхнийх нь би нилээ хүүхд тахтай оцсон болохоор баг Архангай аймаг гэдэг нь ч баг сайн ойлгоогүй хараагүй баг тайхарчлаг харчаал буцчихсан. Тэгээд одоо болохоор яг бүр тэнчэнэ Монгол ахуйтай танилцаад Архангай аймагт очих гэхэл айгүй гой санагдчихээн. Тэгээд Архангай аймгийн хувьд болохоор өнөхөр хатгалчих болов. За тэгээд Архангай аймгийн хувьд болохоор манай ээж буюу манай эмээгийн нутаг гэж яВДэг. Тэгээд би эмээгийнхаа нутагт очихж байгаадаа айгүй баяртайгаа. Тэгээд одоо бидний очих сум нь болохоор за Эрдэнэ. Ямар аймаг вэ? Чи ямар аймаг вэ? Ямар сум бэлээ? Эрдэнэ мандал гэдэг сумд очих юм байлээ. Тэгээд очих айлаа бас төсөөлч энэ ганц би залуу байгаа гэсэн. Тэгээд хамгийн гол нь Малтай айл гэдэгт нь айгүйх баярлж байгаа. Яагаад тэгэхээр гоё үхэр сааж үзэх юм шиг байгаа. Тэгээд бас магадгүй хонд явж үзэх магадгүй. Тэгээд ахаад гоё юм морь унж үзнэ гэхлээр айгүй гоё байгаа. Нөгөө залуудаа бас загнуулах үе гэж чинь юу ч мэдэхгүй болохоор тэгээд гэтээ гайгүй хах уу. Нэвтрүүлгийн баг Улаанбаатар хотоос баруун хойш 510 км зайд орчдог Архангай аймгийн Эрдэнэ мандал сум нь нар бүдэсэн хойночлоо. Аялын маршрут энэ хүрээд дуусахгүй. Эрдэнэ мандал сумаас цааш 30 км шорон замаар явж ухаа гэдэг газар нутаглаж байгаа Дава дөргийн хотойлыг зорьлоо. За, сайн байна уу? Сайхан амарч байна уу? За. Оо, баярлаа. Яа, та бас хөөхөн шорон зам итгүүлж ирсэн шүү дээ. Ядарсан уу? Нартаа уралд. Болж байна л хэлээ. Оо, энэ. Ингээ болоод уу? За. Таран тамарч өндөө явчихсан. Таран тэрл юу вэ? Дээр орчихо. За. За. Манайх чинь 450 бараг 500 шүү. Тэгээ тэрнийх нь 200 шорон замаар явдаг. Харин тийм ээ. Тэ зөвхөн хараа тамийн дөрөв нүдэн тассан зүйл бол улаан гиндэлнэ. Тэгээ дараа нь барьцаа харуулна гэхгүй юу? Анх хараад миний бодчихсноос амар өндөр байсан. Өмнө нь бас нөгөө фейсбүүкээр зургийг харцсан. Тэгээд айгүй хөөрхөн охин байсан. Нэр нь яг л зурх шигэл охин байсан та. Өглөө оройн сэрүүнд жиндэн жихүүцвж өдрийн бүлээн наранд мартагнан байж дулаацдаг намрын нэгэн өглөө хэлээ. Ёй! Бас хуруу! Тэнэ мэнэ! Тэгэл. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа, сайхан амарсан. Урчын амар хүүтэй онсон, шүн даарсан уу?
Гайгүй галаа төлөө тансан болохоор. Шүн уулын жоохон галт. Гэтэ ер нь бол ёо энэ ямар хүн юм бэ? Би биш. Ер нь бол бодчихснаас бол жоохон хүтэн л юм ээ. Аа. Одоо ч нөгөө намрын сэрүү орцсон. За одоо шүндэ амар хүн. За би одоо яста хизээч морины дэлэн дээр имэйл тавьж үзээгүй шүү дээ. Одоо үтснэ ажиллаа одоо. Мори имэйл. Яасан царилаг хоёр морь бэ? За имэйл маань тавьчих. Нөгөө нэг морилоо ч зүүн талаар норт гэдэг үлээ баруун талаар норт гэдэг үлээ. Тэгээ мориныхоо одоо зүв тал гэдэг нь бол одоо хүнээр үл яг зүүн тал нь. Тэгээ зүүн талаас нь очино. За имэйлээ тавьжгаад нөгөө оо шиг морин дэлтгэж үлээ. Тиймэрхүү юм байхгүй л дээ. Яг хуу мүүг бол 3 жил. Аа. Тэгээд зүүн талаас нь очиод над яах. За очих. Аа, энд дуртахгүй мө би. За за. Юу яахгүй, танихгүй. Хүү хараад жоохон бишүрхэх шиг шүү дээ. Тэгээд ингээд морныхоо хурж болно уу? Хөө хүүе. Наад юм шүү дээ. Тэг өглөө би адуу ураад ирсэн. Ус фитнес чад ирсэн шүү дээ. Я одоо имэйл тэгээд танилцсанаа. А би тэр нуу авчирсан юм байлаа тэрхүү. Яхи яхи. Чаа нөө. Мөрнийхөө адууныхаа дандаа зүв талаас нь зүв тал гэдэг нь одоо зүүн тал нь. За. Имэйлхтээ жолоон дөрөөсөө сайн бариад амын өөрлөгөө жоохон татчихагаад. Энд чинь Монгол имэйл үү? Тэ энэ Монгол имэйл. Чи намаа надад мөр өгөх гэдэг тоостой. Үгүй. Өөрөө. Аа. Тэгээд ингээ зөөлхөөн тавиад. За. Мөртөө явж байгаа хамгийн хурдан. Гэтэ ганцхан удаа морь унжсэн гэхэд айгүй сайн. За баярлаа. Машинтаа уралдаад байгаа юм шүү. Энэ хоёр морьч. За носмон сон сайхан салхинд бол суух нэг явахаар юм байна уу? Гоё юу ий. Ирлээ мэрлээ гэж хэлээч. Зүг чимээ уурчлаа. Суурчл сануулаа шүү. Одоо нэг морьч урд нь одоо ёо яагаад машин тулаад ирэхлээр чи өөрөө аюул урд байна гэдгийг мэдрээд өөрөө жоохон зайгаа авчих واخгүй. Аа. Амаа. Хитвэ. За бүр ядарчлаа. Алах уу? За тий. За. Ёо. Мөрнийхөө амыг тат. Ой ёо. Аа, хоёр гараараа татахгүй бол энэ. Тийхгүй юм байна. Ёо. Яа чи нэг ядарчлаа. Би бол хөтөө гарах юм байна зүгээр. 2 минут бол ядрах юм. Одоо нөгөө нэг дүнгэн дүнг вилэ дүнг биш ээ вилэ. Энэ хөлөө хийж байгаа чи вилэ. Дөрөө. Дөрөө илүү. А тий. Яна уушлагын дүнгийн кат кат. Бороо гашигчлаа. Дөрөө. Дөрөөд хөл нь хүрхгүй хөөхдөө ч мөр яаж унах юм хөөх юм бэ? Тэгээ нэг ингэж өргөөд тохоо тавьчингууд нь тэгэл энэ жолоогоо барайл чирчэн болохоор айгүй олон арга байдаг байхгүй юу? Хамгийн анх эхлээс урж яхад мэдээж аав мав мордуулаад тэгээд ингээ хөтлөө явна. Тэгээс сүүл рүүгээ тэр чинь өөрө ганцаараа яваад ирэнгүүт чинь мориндоо мордох гэхлээр нөгөө нэг хашаа машаан дээр аваач чинь ингээ зогсоож байгаад тэгээ хашаан дээрээ өөрө авирж гарч байгаа. Аа тэгээ буухтаа яах вэ? А буухтаас хашаанд ойртох юм уу? Тэгээд өсрөө мордчдаг байсан бохгүй юу? Жохон бахта бол би үл тэгжэл морддаг байсан. Тэгээ хашаанд аваач тулгаж байгаа мордчдаг. Одоо тийм яах вэ? Хондоо явж байгаад хээр очиод буух юм бол одоо ингээд морь нөгөө өвс идээд ингээд зогсон шттэ. Аха. Өвс идээд зогсон гут нь хүзэн дээр нь ингээд тэгээд одоо тэгээд ингээд яцглаар морь ингээд толгоогоо тэгээд морь чүү чүү гэдгийг нь үсэв үлээ. Одоо ингээд өвс идчих яахт нь. Ингээд хүзүүн дээр нь өвс идэхлээр одоо толгоон доошлоо шүү дээ. Тэнгүүт ерөнхийдөө л нөгөө жижигхүү хөхөд учраас толгоон доошлонгууд нь толгоон дээр нь гарцна л гэсэн үг. Одоо хүзүүн дээр нь хүзүүн дээр нь гарна гэсэн үг. Иргэ мордохдоо хээр буучаад иргэ мордохдоо. Тэгээ морь чүү гэдэг юм. Хүзүүн дийлэх юм уу тэгээд. Морь чүү гэдэг тэнгүүт морь ингээд урагшаага ингээд толгоогоо дээш нь уулгаад алхдаг байхгүй. Тэгэхээр нэг ихе хоошоогоо жичгэн дамжаал тэгээд мордчдаг байсан. Ямар амар юм бэ?
ч одоо анх удаа гал юм амир тансаг өглөөний цай байгаад болчих шті. Өдөрний ч одоо гол бэрээ. Өглөөний хоол бол ерөнхийдөө тэгэл өрөм боо. Өглөө болгоо ингэ цай авахгүй шті. Уу шті. Ай энэ дэрээ лөө ширээ мэрээд солоо. Данчаа жарааш. Борц гээд өрөм мэд. Би нөгөө нэг 4 жилийн өмнө л анх хөдөө авахтаа нөө сарлагийн өрөм. Яг шин дээр намсч үзээд. Тэгээ сарлагийн өрөм ч юм бол одоо Монголын өрмөйг бодох юм бол айгүй зузаа. Монголын өрмээр энэ юу Монголын өрөм бэ? Сарлагчин ч гэсэн Монгол сте. Үгүй шүү дээ. Сарлагчин тустаа, монголчин тустаа. Сарлаг Монгол хоёр чинь тус тустаа юм. Тийм үү? Тий. Амттай нөө. Гоё. Чи чи айлын баг те. Тэ айлын баг дээр нэг ихчтэй. Их чинь хол зүрүүтэй юу? 4 насны зүрүүтэй. Тоороо хойд намчин баг чигэл нь ахваа амдуулнаа. Чиглүүлж авч явах гэсэн бохон те. Тэ манай ихч. Аймгийн төвдөр. Эмч мэрэгч л та. Бас арай л ганцаараа юу? Яг ингээд ганцаараа гаргаад их юм уу? Ер нь л одоо уусаа хөдөөний амьдрал тийм шүү дээ. Хүүхдүүд эхнэрүүд нь хүүхдүүдээ аваа сургуульд нь зөөгөөд тэгэл хойно аауд нь ганцаараа тэгэл малаа бүгд нэлээл. Тэ чи одоо хизээ их тартал л гэж бодож байна. Битггүй. Тэгж байгаа л болохлох. Одоо тэгэл хайж хэлэх хэрэгтэй багт тий. Хөдөө чин тэгээд эмхтэй хөхт байдаг шүү дээ. Хүүхдүүд нь цөмөрөө төгсөө төгсөө. Тэгээ оюутан болоо хот явахлаараа байхгүй болчихдээ. Боцож ирэхгүй. Энд ч одоо баг танай энэ тэрэлж гисэн шүү дээ. Тэ шүү дээ. Нэр нь юу байлаа? Улаанчл. Улаанчл. Бээс чамаа бодол хөдөөний амьдрал бүр огт мэдэхгүй. Манаа нөгөө нэг имиж аар хангаахгүй юу? Тийм болоо угаасаа амар их магтнаа. Манай хангач ийм гоё, тийм сайхан, тэр нэм, энэ нэм гэл. Тэгээ ер нь яг юм том болцооно яг нар хангаад яг гоё имиг ханутдаг тэгээд байгалийн үзэж хараад гоё байна гэж боддог гэсэн. Чи ер нь хэрэг торох уу? Хот за бараг орохгүй дээ. Жилд нэг 2-3 удаа ч. Намар мамар ер нь махцах борлуулах ч л ордог шүү дээ. Хотёрын чамд ямар санагддаг вэ? Хот ер нь амар хэцүү юм. Төгжрөө мөгжрөө нэс нэг сүлээл. Тэгэл төгжрөө донд чи нөгөө машинтай явж байгаа чи баг нөгөө нэг дураараа давхаас урцсан хүн чи. Бараг буугаад хатгацмаар санагддаг. Одоо нөгөө нэг голын өвтөдгээ тэгдэж шүү дээ тий. Багаасаа хамт өссөн болно. Тэгээд одоо хотоороо тоттой уулзсан найзууд чинь байдаг уу? Тэдэр нь ер нь юу гэж байна? Хоцтой лааж байна гэж байна уу? Эсвэл хоцтой мяа байна гэж байна уу? Хөдөө өрхлөр яа хөдөө шиг цаахан жаргал алгаа. Хотод тест амар хэцүү үтгэл. Бараг өрнөөс өрний хооронд явчихлаа. Хотод очихлоор ч нөгөө нэг адилхан адилхан өндөр өндөр байшингууд нь нөгөө нэг ийш тийш ингээд юм харж болохгүй. Тэгээ нөгөөд үл нь хаашаа харц нь мэддэхгүй. Тэгээ нөгөө хөдөө ч юм бүр хэцүү шүү дээ. Гүүштэй хөдөө ч хайрна гайгүй шүү. Гүү хатач ядаж наа барилгаа өнгөрөөд яг дараагийн хоёр барилгын цаагаар зүүн ирэг мэрэг юм болж шít. Одоо хөдөө ч нь болохлээрээ. Аа явж гэнэ үү? Аа яваа лээ. Тэжээд л нэг зам сална. За тэгээ тэр нэг салсан замыг ахаад өнгөр гэж. Эсвэл наа даваага дав гэл тэнгууд. Тэгээ даваага дав. Шууд гар. Бүх зүйл юм даваа чим шиг харагдаад. Аль нь яг давааг нэлээд байгаа мэдхгүй. Хөдөө ч мөр хэцүү юм шүү. Хүмүүс энэ тэгэл сурсан дассан дассан орчин орчингоор бол тэгэл хот мод ч нэг сайн мэдгүй тэг. Ороод тэгэл баг зүг чиг алдчихдаг шít. Заримдаа найзуудаас асуувал одоо урагшаа яваад байна уу хаашаа яваад байна уу гэл. Тийм ээ би бас энэ шууд би ч бол хоттой амир ертөнцийн зөв мэддэг юм бтэ цөөх хэд юм бтэ ч үди нэг багхгүй юу. Тэгэл энэ дээрэл бол зүгээр шанатлаа нэг харахад л энд байгаа л. Биш хэрэгэд л яг энд байгаа л. Шууд зөв чиг бол алдагдах юм байлээ. Тэгэд би. А өчтөр өглөөний цайны үед болох лээ надад гоё исэн. А би бас нөгөө нэг
яг зун цаслан дээр очихлаэр гоё, сарвчин дээр ч юм уу, цаслангийнхаа байшингийн урд яг тэгээ зориулаа ширээцсад өглөөний цай уух амар дуртай. Тэгээд гэтээ энд ирээд арайч тийм өглөөний цай уух гэж огт төсөлөг байсан. Тэсэн чи ингээд надад зориулаа тийм өглөөний цай, тэгээ бүр юм яг гэртээсэн борцог, аарул тэр өрмөнд тэр бэлдсэн байгаа нь болоод амар таалагдсан. Хойлоч одоо өнөөдөр юу юу хийх вүлээ? Одоо хойлоо очоо гүүсэн. За. Хонь гаргана. Пүү за. Ирсэн зочдоо одоо хонь гаргаж өгдөг юмсан бай. За за хойлоо. Одоо хөдлөө. За. Очиж гүүгээс хай. Итэрэг яах вэ? Итэрэг өмчнээ. Очих юм уу? За за. За. I don't wanna forget you tonight. I just wanna fall into your memories. Тэд хужир маратай. Доош нэх гүнзгий ах тий. Доошого гүн гэхээсээ илүү айгүй шавртай. Аа. Нуур юм уу тий? Би ч одоо нуурыг арай жоохон томортосоо. Нуур. Шалбааг малбаа гэдэг хэмлчихгүй ус чи. Чаас намайг арай тутун үнэлчих шүү. Би бас ишиг хурнаасаа даваад заяа. Би бас хуц гэж мэднэ. Янгэр гэж. Хөдөөний амьдрал тэр дундаа малчны амьдрал их өрмөц. Тэдний ажилд цаг нар гэж байхгүй. Суурин газрынхантай адил жилд нэг удаа амрах боломж ч олдохгүй. Номин маань даваа дөргийн завгаар анхудаа хүүс хааж үзэж байгаа нь. За би одоо хин хиний ээж гэдэг таах уу? Хараа тараад ерөнхийдөө бол зүс зүсээр нь бас тэгээд таачих болно. Ууралч аа шүү гэдэг. Сэно. Саа чадах уу? Тэрсэн мөн ача. За за. Одоо ойртож болох уу? Одоо ойртож болно. За. Зөөлхөн зөөлхөн шүү. За. Эхлээд мариндаа сайхав те. Них них амар хөл. Одоо доошо суух уу? Доошо суугаад өвдгөө нугал сууна. Тэгээ жоохон хөл рүү нь ойртоод нэг гараа цавар нь хийгээд нөгөө гараа хойгуур нь юу гарна? Айгуугаа. Аа. Зэ. Мэдээтэй болгоомж тохор. Ямар зүйл юм бэ? Яна. Гурри. За, сүүс айлнаас өгөөрэй. Сүү гарч ийн үү? Сайн уу? Гарсан. Морныхоо мөөмийн өвтгөт байгаа юм шиг санагдаа. Тэгээд сүүнд гарахгүй хахад л базад шавтраад байсан. Тэгээд тэр нь нөгөө амтандаа хэсэгц байгаа лоо гэж санаа зовоод тэр нь жоохон хэцүү байсан. Аа, гарч ий одоо ер нь жоохон сураад байна. Аа, яг. Сонсож байна та нар тийм юм ээ. За, миний чадал бол нэг юм балах сүүн дээр туслаа. Эндээс цаашлах юм шиг байна тэгээд. Ирээд очих. За, тэг. Би гэхдээ нөгөө нэг гүнээ чи яг үнэ шиг юм дөрөв мөнгөтэй юм болов гэж бодчихсон байхгүй гэсэн чи хоёр мөнгөтэй байна. Одоо миний үсгийн шүлцэгч байгаа гүүгнээс сайхан байна. Гэтэл дөрөв нь тоолох. Наач ч лаг дуурчих шүү дээ. Бас. Бас. За, иши иши иши. Одоо болцоо. Мөө минь өгөх юм уу? Өгөө. Одоо тэгээ шүү зэлэн дээрээс нь очих би бич. За. Бас өгөөч. На чи ээж тэг баймар аа юм шүү. Одоо дараа жил нь ахад унгалаа штэ тээ. Тэгэл өмнөх гүн мөөмнөөсөө гарчиж байгаа юм уу? Тэгээ одоо ингээд унаг. Тэгээ хатан болоо дааг болоод тэгээ дүүг нь гарч ирээд ээжийнхээ мөөмнөөс гарна. Дөргөө би саасан. Аа.
Би гүм үн их амар саагаад байдаг юм уу? Үнэг бол саа. Одоо илүү гүгээ саага болцсон юм чинь. Гэртэ яриад. Төрөөнийхөө нөгөө барьж ирсэн хань. Гаргаад гидсээ нарилгаад. Тэгэд гидс чанж өгнө. Гидс арилгаж бас үзээгүй. Чи гидсэж үзсэн мэт. Ер нь бол гүзээг нь бол иддэг. Гүзээнд нь дуртай. Би ч гэсэн тэр чи юу байхгүй гүзээ. Хужирхаа гэж ярддаг байхгүй юу? Юу гэж ярддаг? Хужирхаа. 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 Зүг зүг. Тэгээд элэг бөөр зүрх мөрхийн бол зүр ингээ амс чадна хэдэж чадахгүй. Хошно бас гоё шүү дээ. Хошно гоё л та. Чи одоо өөрөө хана гарах уу? Тэг штэ. Хана гаргана. Хитсэн арилгана. Өөрөө хана гаргаад яг хэдэн жил болж байна? Хэдэн жилийн туршлагатай вэ хана гаргалтан дээр? За баг 12 моёр. 12 настайгаас баг. За та анхны хана гаргалтынхаа сэтгэлийг хуваалц. Хамгийн анх нөгөө хамгийн хэцүү байсан юм нь болохоор нөгөө гол дасдах нь амар хэцүү байсан. Голыг нь олохгүй. Тэгээл ингээл гидсийг хагалчих ухаал сухаал. Амар хэцүү юм л. Тэгээс сүүл рүү явах уу тэгээд хүн амтнаар заалгаал. За миний хувьд бас анхны маань хон гаргалт байгаа. Би одоо анх удаа энэ болоогүй түүхий гидсийг бодтоор нь харах гэж байна. Тэгээд болоогүй надаа тэрийг цэвэрлж сургана гэсэн дээ. Тэгээ ер нь цэвэрлээд харуулна. Зааж өгнө. Одоо энэ гэсэн үг хойлоо гэрте ороод энэ саасан сүүгээ сүүн дээрээ оо таг ч юм уу нэг юм тавиад тэг шүүгээд ерөнхийдөө. Тэгэл хоноо гаргачаал ахаал цаг олонгууд гүрөө буцчихвал тэг дахиад гүгээ саана гэсэн үг. Эртэн завчтай дайлдаг хөдөө нутгийн сайхан заншлаар даваа дэрэг хоттой хойноосо шилж сонгон байж нэг барьлаа. Хотын бүсгүйдээ зориулж шинэ хоньны шүл уулгаар хонь болох ажилдаа яарвчлан орсон ч анх удаа ийм зүйл харж байгаа ном нь жаахан эвгүй байгаа бололтой. Угаасаа нөгөө нэг юу штэ. Эмэгтэй хүн тэгээд одоо цус нүж үзэхэр чинь угаас айхны ойлгомжтой. Би ч юм бол тэгэл 12 настайгаас хойш хонь ямцлсан. Йоо, амар амар торт юм би. Йоо, хамар цагтаад байна. Би ферч юм. За за би ингэ төсч би чадна. Яа, цагт энэ гэж. Би ингэ анх удаага хохоо хэлгээж. Үгсэн малгай ингээд төрөөс нь барин суучина. Ер нь юмыг таны мэдээ гэсэн яг тийм сониочхон замтай. Ямаг сурахтаа айгүй хурдан сурчдаг. Яа голхоо татсан юм байна. За энийг шууд асгачих юм уу? Ийм баасан дээр тавьчих юм уу? Яна тавихгүй. За. Ингээд. За, байж гараа. Төө тавьчих шүү. Ой. За тэгээд хэсэг л. За за. Эний баран ингээд. Йоо. Ямар их хэддэг хон вэ? Гитсний амар бүхэнд юм бэ? Би нэг юм асуучих уу? Энийг хэлбэр дуулах хата бол аргал болох уу гэхгүй. Хараа болохгүй юу? Аргал болохгүй шүү дээ. Ингээл хатаалт сэрсэн чи. Аргалч нэг үхрийн бааснас үхрийн нөө баас ч аргал. Оо инженер хань шүү дээ. Марччих. Яй. Йоо. За за. Бүр гэртээ өөрийнх нь гизээ цэвэрлэнээр санагдтал. Мэдрэмж төрж шүү. Та юу чигээгүй үстэ нана? Юу чигээ. За. Би жоохон утга юм шиг байна уу? За.
Энэ бол би ер нь цаашдаа күзээ хийдэггүй юм шиг байна. За. За, за одоо гоё болчихлоо шүү дээ. Яг үнэнээ хэлээд бол гидсэн арилгахад нөгөө нэг гидснийхаа нөгөө нэг баасан гэх юм уу? Цэвэрлэг тэр л надад жоохон хэцүүс. Би нөгөө нэг хитрхи юм өнөрч юм жоохон сэжигч хүн болээ. Тэр процесс жоохон хэцүү юм шиг санагдчихсэн. Гэтэ бол яг ингээд өнөрлөнгөө бас тийм муухай нүргүн билээ. Нэг муухай нүргүн байна уу? Үгүй шүү дээ. Таа уусаж байгаа юм шиг. За. Манай их ч одоо. За. Хада энэний шууд ингээ угаачих юм уу те? Одоо тийм темпүү. За. Би ус хий гэдэг. За за. Ингээ хөт ус нь угаачих юм уу? Оо, тийм гэдэг. Ээ, хөти. На бүр насарцсан шүү. Оо. Хойл угаах энэ те, ихэд. Бурма баст бол хэнийг ирж идэхгүй юм бах та. Би сайн нэг юм ингээ татаад ханзлаад ураа ичвэж. Одоо бол энэ дотроо юмаа хийж боогоо чанах хэвэл болов. Тэр бас тэгж чанддаг л гисэн. Манайх төр зүгээр тус тусны гэл тогонд хийж чаддаг шүү дээ. Аа, энэ сүүл нь урагдсан ч хамаагүй мэй те. Хамаагүй ээ наа. Тастал тастал тогонд хийж шүү дээ. Таны наа үзэл бодол ч их зүгээр санагдчихлээ. Анх удаа хоньны гидэс цэвэрлэж байгаа номин нэлийн сандарлаа. Гэхдээ даваа дөргийгч түн тусалж заавар зөвлөгөө өгснөөр хийх ёстой ажлаа давгүй хийж эхлэв шүү. Энэ миний хамгийн амттай гидэс байгаа хаа. Яа тэлэр өөрөө цэвэрлсэн. Болохоор. Болч уу? Энэ нөгөө өдрөөс нь тэстэй тийшээ аяг гоё юм чигцсэн юм аа. Наад тийсгээ өөр авмаар байна. Ахаа надад талч. Аа тэгээд ясалгаад нөгөө нэг зүрх ууршиг илгэнээсээ жохон жохон амсч. Өдөрнгөөс нэг жохон жохон. Болондоо тийм гэдэггүй те. Толтой. Опено зүрхэнтэн өнгөлцөг хийсэн шүү дээ. Өнгөлцөг нь цадар юм аа бай. Бэш. Хот газрын бүсгүйд шинхэн хоньны шүлүүлгах гэж даваа дөрг маань хэрэндэл хичээлээ. Цаашид хамт байвал нэлийн халамжтай нөхөр болох шинжтэй шүү. Цусаал амс. Ямар вэ? Гоё. Хамттай байна. Аа. Чи хамттай. Аа, тийм гээд сдэжгүй юм байна. Нөө хүмүүс хэлдэж нөө хээ шаагу гэж хэлдэж штэ. Амир тийм байх болоо. Бүдүүлэг үг мүг амир ашигладаг ч юм уу те. Тэгээ тийм байх болоо гэсэн чинь юм шүүмжлэлтэй хандахгүй. Тэгэл дандаа инегээл оо зүгээр штэ. Ингээ данхуудаа хийж байгаа юм чинь ингэчдэг ахгүй юу? Тэгчдэг ахгүй юу гэл дөлгөөхөн, даруухан, томоотой, бас нэг юм дулаахан мэдрэмж төрүүлсэн тийм зал байлаа. Сэргэлэн жаахан чи минэхүү Сэтгэлийг минь татаад нэмшинэхүү Сэргэлэн жаахан чи минэхүү Сэтгэлийг минь татаад нэмшинэхүү Сердце.
одоо тэр жижигэн байшингууд байна шүү дээ. Энд болохоор нэг 110 жилийн хүүхдүүд ирж амардаг байхгүй. Аа. Хүүхдийн цэсл юм уу? Хүүхдийн цэсл. Аа. Оост гой дуурч шүү дээ. Гой ягост. За эхлээд тухандаа үргэлж тэ. За ашигээ ярилж байгаа баян гадаа баярлаа. Амсч хоо. Дошоо. А би аяг гарахтай. Тэг би ингэж амсч юу. Амж авч болно шүү дээ нэр. Тэл та. Амж авч. Машин авч сапс би тэрийг авч. Оот баглаа. Чо шорооч. За би саваа. Ям гоё юм таам бэ? Биш хэн сочтой юм уу? Хэн ч уу? Би ч уу. Оо. Амстап цааш. Их нь олё тэнд байгаа юм уу те? Тэгээ их нь одоо энэ ч аа. Эшинэ байгаль бүр гоётой байна те. Нэг аршааник ингээ савнд хийгээд тэгээ аршааных нь чулуунаас нь савн дотроо хичээ хэдэн ширхэг чулуу хийчихлээр нэг аршаан муудахгүй чанараа алдтдаг байхгүй. Гоё юм аа. Мосч аваас хүртлийн хүний биед хэрэгтэй юм болдог шүү дээ. Манай өдөөнийхөн чинь тэгээд бие мэй өвдөх юм бол тэгээд эмлэг мэмдэг төвтөхгүй шүү дээ. Аршаан ооч. За за. Тэгэл болоо. За за одоо хэл. Түлэр үгүй юм аа. Эрэг автгч. Ахалгар шаргал марадага Мамрын онгон шаргал виде Ангах овч дон янгурго Халлун буған дуучын бийдэ. Намрын өнгө гоё штэ. Ой, шаргалтаа. Хамтээ. Би ч ингэтэ бас 100 заслан дээр эмээтэйгээ хамт төлөндөө явна штэ. Аймад руугаа ороод бас юм унцсан модноо төгөөл. Одоо ч Ногоон төрлгээ дайлаад шар хөрмөө өмссөн байгаа шүү дээ. Одоо гүшүүн юм байна. Одоо баг болгоом шүү дээ. Одоо юу нь болчихгүй юу? Болно уу? Дахиад нэг жоох үүс авчи. Тэгэхээр чухал юм баг шүү дээ. Тэ энүүгээр чи өглөө галаа асаа. Айгу хурдаас тэгэхгүй. Гэт. Гэт. Тэгмэд авчих тий. Тий. Наад хүч чинь тэрнтэй нөхөхгүй. Гадны талынхыг ингээд. Оо, дотор талын төлтгөн үү?
Доторхлын төлөхгүй. Оо би сая энэ хоёрыг авчих буруу юм. Ой. Гадны талынх нь энэ цагааныг. Яагаад модыг халаг үзээд байгаа? Бол авчихтуу. Чи ч гэсэн мод өгдөө. Төлдөг юм уу? Төлөхгүй наа чи нөгөө жоох юм хөрцөн. Аа. Тэгэхгүй. Бол хаад. Гадны талынх нь энэ цагаан хэлсээр л гал асах. Ихсээ асдаггүй. Энийг бол за. За би хөлснө. Ингээд тавьчих. Нэг модын доор их бол хийс чим байна. Өндөрвч. Аа за одоо ил болцоо. Үй. За за. Тэ би баруу бүх модын чинь чанд бэлдэж өглөө шүү. Одоогийн хэсэгтээ төлөө мод гайх үү гэдэг те. Төлөө мод нь явахгүй. Бас нэг ч гэсэн тус те. Юу ч амар том тус шүү дээ. Аа, өстө гой харж шүү дээ. Шаргалтаал. Тэ. Намрын өнгөө өгч. Энэ нөгөө өнгөний хоршил өөдөөс минь биш юм аа. Оо, яг. Тэ. Ашо. Амжуулсан хоёр маань хэсэг амранга байхын сайханд болцоод авнаа бас. Монгол хүн байна да. Номой маань мориунахтаа сурамгаа байна шүү. Эмэгтэй унгаач хөдөөл гэж бодоод айгаадсэн. Сүүл рүүгээ өөрөө ер нь сайн унж ирсэн. Өдөр нутгийн завгийн өдрүүд нар шингэх үеэр л дуусдаг завтай. Аягны хариу өдөртөө ахтны хариу жилдээ гэдэгт номи маань хотоос бэлдэж ирсэн хүнсээрээ арийн хоолохийн даваа дөргийг байлаа. Даваа дөргид таалагддаг байгаа болов уу? Санд чинь ингээд адан тутчихсан. Яг одоо манах нар бол гонд монд ч юм шиг. А бас тийм дэжлхэн тий. Ер нь яг бараг л гондны амт. Нүүрсгч юм шиг нэлцаасан гурсгч юм шиг. Тэгэд нё хийж өгсөн болохоор тэгэл нэр хичээгээл ийтсэн. Тэрнээс бас л нилээ. Хоолоод авахаар гээс л. Чанга хоол хэлээ. Өнөөдөр хэд дэх өдөр вэ? Өнөөдөр үү? Тав дахь хоо. Тав дахь өдөр манай сомон дээр бүжиг болно гэсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Чи нат там төхөн. Тэгэл та нар тавцаа өдрөлөн бүжгдээд юм уу? Тийм. Сүмдгэлтэй тэгэл та. Гоё штэ. Чи бол алах уу? Би ч чадахгүй ээ. Тэгээ хараас ууж штэ. Яг оо. Яга. Энийг харцгаа уу? Гэ бүжгэлж байгаа хүмүүс ингэ тэгэл нэг жоохон харж байгаа л. Тэгэл гараа өвчтэй. Тий алах уу? Тэн. Гоё гоё бүжгэлдэг хүмүүс байгаа. Та бүжгтэй. Аа. Тавдхад бүжгтэй. Улаанбаатарын чинь тавдх өдөр ч шоуд гэсэн шүү дээ. Манай Улаанбаатарт чинь тэгэл 7 оны 6 өдрийн шоуд ч байгаа шүү дээ. Тавдх өдөр дээр зүг давхцал их. Аа. Ойл хаал очиод. Тэг гаш юу. Мороро яах вэ? Ойл арай түргэн моциклоор явчихдаг уу? Гэрийн гадаа байгаад байдаг уу? Тэг. Оо. Овоос моцикл ядсан тий. Моцикл онж утсан уу? Сууд. Юу моцикл ороо би дугаж унч чаддгүй. Өнөөдөр л баг морь унтсан байлаа. Аа, аймагт нэрснэ. Нутгийн залуу дамжиг бүжиг л маань явж байгаа юм гэсэн чи бас жоохон хичээд байна. Хата охин дагуулаад бүжиг хөдөв дөрөх юм болж байна.
Клуб дээр хүмүүсийн нүдэн зүгөө шүү. Яа. Чамдэр тасаад авах та. Тихгүй ах уу. Би чин бас залуу хүмүүс чин орж гарна шүү дээ. Баар маранд орно. Голдон бол бас иргэн. Одоо энэ сумын төв бүжигт орно гэхлээр нөгөө нэг Canon дээр гардаг шиг л үйл явдлууд төсөөлөгдчихээн л та. Хотод ч нэг л ингээл нэг бааранд ороход чи ингээл хэсэг хэсэг найзуудаар л орж байгаа болохоос дотор нь л ингээл дандаа төс мэддэг хүмүүс байна гэж байхгүй шүү дээ тий. Тэлээ нэг дордороо ингээл бүжиглээл ингээд найзуудаар ингээл зугаатчихвал гар авдаг. Энтэй ч нь болохлээрээ нэг суун багийнхан юм чи юу нэг ал зүс тань харна мэднэ. Тэлээ баг юм гоё найр баяр болж байгаа юм шиг гоё тэгж өнгөрүүлдэг болов гэж бодож байна. Дэргэг жоохон намайг аваад явчихсай л гэж найдчихэв. Сэрүү татсан намрын үдэш сал хэсгэрүүлэн давсаар залуус маань сүмэн төвийг зорлоо. Хөдөө нутгийн залууст бас хөгжүүлдэг зав гарнаа. Ажлаа амжуулж малаа хотлуулчихад таан зэргэн цаавараа зугаатсан шүү дээ. Ингээд явлаа да. Бэгтээ дараа гойцон найзуудаа дагуулж танад хүмүүс дээр ирнэ. Чи гой хүлээж авах юм уу? Тэгнь штэ. Хойд зон заавал ирээрээ. За. Тэг хотод очиод ирээрээ. Тэгнэ. Би гоё. Гэрээ хандаж хэлнэ. Тэгээ. Юунаас? Шиврээд. Одоо юм гоё найзтайсаа юм чи. Сайн яваарай. Хотодос ирэхээр гоё холбоотой. Би Тэгээ хотод очиж яриарай. Тэгээ хэмжээнд хотынхон гоё газруудыг үзүүлээ чам. За. Энэ нэг жоохон агаа тий. Баярлаа. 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 Ирсэн гижид буцаж орсон бараа намждаг хорвоогийн жамаар их хотын чимээс хэсэг холдож хөдөө нутгийн агаарт нэгэн өдрийг өнгөрүүлсэн номин Улаанбаатар хотын зүг хүлгийн жолоо залхаар хөдлөв. Харин залуусын цаашдын харилцаа хэрхэн үргэлжлэхийг тэдний өөрсдийн сэтгэл зүрх мэдэх биз.